олцоо уу асуулт асуух гээд байна. За тэрний өмнө нэг товч улсын явдлыг хэлгээд бол энэ 90 хэдэн онд ер нь хүнсний хангамжийн дагуулуудаа махсуу юу гэдгийг энэ бүх юм импортоор авах хэрэгтэй. Заавал ер нь Монгол дотоод үйлдвэрлээд байх шаардлага хэрэгцээ байна уу гэсэн ийм одоо нэг бодлоготой байх үед тэгээд тухайн үеийн одоо өмч хөвчлөлийн энэ орон нутгийн одоо өмч хөвчлөлд оролцох шаардлагын үүднээс та хоочин их хурлын гишүүн байсан тэрвчтэй уухгүй энэ алтан тариа компаний захирал Гавиат Сэдүугаа бид хэд одоо бас баг болоод Тэнтэй аймгийн гурилын үйлдвэр хөвчлөлд оролцож ирсэн л да. Битүүмжсэн дуудлага бодлоогаар. Тэгээд одоо ийм хүнд цаг үед бол бид нэ газар трейлингийн салбар зүтгэж ирсэн юм аа. Тэгээ яг хуу тэрвчтэй тэр их хурлын гишүүн болоод энэ аж ахуйн бизнесийн ажиллаас бүрэн холдсон учраас энийг бидрээн энэ хөвчлөлд оролцсон одоо хорх гурилын үйлдвэр хорх гэж ярьдаг шүү дээ. Ингээм Гамбаттай яг бид нартай хамт оролцож ирсэн тэр баг руу шилжүүлсэн. За ингээ их хурлд орж ирж энэ ажилласан он жилүүдтэй бол энэ дотооддоо одоо хүнснийхээ хэрэгцээ, хүнсний аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. Нийтлээ одоо зүтгэх хэрэгтэй юм байна. Ингээд энэ газар трейлингийн үйлдвэрлэлийг ер нь сэргээхэд одоо бүх талаар л дэмжиж ингэж ажиллаж тэгээ энэ маань одоо сүүлд Атрын 3 дугаар айн нэртэй болоод өнөөдрийн төвшөнд хүрээл ингээ явж байгаа ийм зүйл л дээ. Одоо ингээ харах юм бол энэ газар трейлингийн үйлдвэрлэл эрхэлж байгаа компани хүний нөөц за цаашлах юм бол одоо техник технологи ер нь альч талаасаа бол нэлен болцоотой ийм хэмжээнд хүрчээ. Тэгэр энэ гаргаж байгаа шийдвэрийн цаа талд энэ нэгэнт бэхжсэн тогтцсон энэ хүнсний аюулгүй байдлын асуудал ер нь Монголд ч биш дэлхийн нийтээрээ эргэж байгаа энэ үед бол ихээхэн ач холбогдолтой ийм зүйл байгаа учраас энэ дээр одоо төр онцгойлон анхаарал бодлого гаргаж ажиллах хэрэгтэй байхаа гэсэн ийм саналыг бол хэлэх гээд байна. Дараагийнх нь би асуух гээд байгаа нэг 2-3 тодорхой зүйл бол энэ газар трейлингийн үйлдвэрлэлтэй холбоотой нэг хүнд асуудал бол энэ үрийн чанар байдалтай холбоотой ийм асуудал байгаамаа. Тэгээд энэ ургацын одоо чанар байдал өөрчлөгдөд байгаа нь энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой эрсдэлт хүчин зүйлээс шалтгаалаад ийм нөхцөл байдал бий болоод байна уу? Эсвэл одоо босч шалтгаан байна уу? Одоо 80,000 тонн улаан бодайг энэ чанаржуулах ийм зорилттар импортоор авчгаа тухай асуудал ярьж байна шүү дээ. Тэгээ энэ асуудлаа одоо яах юм бэ? Эрдэмшилгээний хүрээлэнгүүд энэ үрийг нутгшуулах, чанарлах энэ асуудал дээр ярихгүй бол ерөөсөө үр бол хэцүү байдалтай орсон. Хүн болгон одоо дурдурынхаа сортын үрийг цар тарьсаар аваад нөгөөх нь бүр холилдоод алиач мэт болсон ийм байдалтай болсон хүндрэлтэй юмнууд байх юм аа. Дараагийнх нь юм бол энэ хөрс хамгаалах асуу газар трейлинг юм дийх чухал юм байна л дээ. Тэгэхэр зэрэг энэ газар трейлингийн хөрс хамгаалалтаа хаот энэ бордоо ургамал хамгааллын энэ бодисын одоо чанар байдал бас ямар байдалтай байна аа. Орж ирээд энэ одоо нэг чанар нь сулруулсан ийм бордоо ургамал хамгааллын бодис хэрэглээд тэгээд үр дүн гарахгүй иймэрхүү нөхцөл байдал яваад байдаг юм биш үдээ гэж. Тэгээд цаашлах юм бол одоо хашаажуулах асуудал байна. Тэгээд одоо нөгөө хамгаалалтын руус ойлгох гэх мэтлэнгээр энэ олон цогц асуудлуудыг хийхгүй бол За болорч цэн номын болорч л үнсэтэй ажхан үйлдвэр юм бод үлдэн газрын дарга. Батэрдний шинийн асуултанд хариулъя. Тэгэхээр энэ бол чанар сайтай одоо хүртээмжтэй ургац авахын тулд олон хүчин зүйлүүд хамааралтай. Тэр дундаа одоо ялангуяа үрийн асуудлууд бол чухал. Тэгээд бид бол дарханд манай ургамал газар тариалангийн хүрээлэн ажиллаж байгаа жилдээ нэг 300-аас 400 тонн, 400 гаруй тонн л одоо супер редит үрийг бүл үйлдвэрлэж байгаа. А цаашдаа бид дотооддоо 100 одоо импортын бус хамааралтай байхын тулд 3,000 орчим тонн үрийг бол жилд үйлдвэрлэж энэ одоо цаашдаа импортын үргүүр явах юм болцоо нөхцөл байгаа. Энэ дээр бол мэдээж одоо салбарын яамны зүгээс хөрөнгө оруулалт хийгээд хүрээлэнтэй бол нэлээд хамтарч энэ хэмжээг нэмэгдүүлэх за гарч байгаа супер редит үрийн дотоодын үр үржүүлэгч аж ахуйн нэгжүүдээр дамжуулж үржүүлэх энэ асуудал дээр онцгой анхаарч байгаа.
За усын хэмжээний 27 сортын үр нутгсан. За ер нь их баг хэмжээгээр тариалтыг хийдэг ийм асуудал байгаа. За энд бол хамгийн гол нь манай бурайдын одоо бурайцгийн сортууд, омгийн сортууд байна. За сүүлийн жилүүдэд бид нар атан хязгаараас энэ алтан омгийн сортуудыг нилээд авч нутгшуулж байгаа. Энэ бол бас үр дүнгөө өгч байгаа ийм сортууд. За жил болгон шинчлэгдэж байгаа. За үүний зэрэгцээ манай дархны хүрээлэнгийн гаргасан дахан омгийн сортууд байгаа. Тэгэхээр энэ бол нийт авч байгаа ургацын одоо зарим жил одоо 30 өгөх хэмжээний ийм үрийг гаргаж ургацыг авч байгаа ийм асуудал судал байгаа. Тэгэхээр манай бүс нутгад тассан зогцсон дотоодын эрдэмтдийн энэ олон жилийн хөтөлбөрийн үр дүнд гаргаж байгаа дархан омгийн сортууд дээр бас тариалтууд нэлээд голчилж явж байгаа. Тэгээд бид бол жилдээ тодорхой хэмжээний үрийн шинжилгээ хийж хөрөн мөнгөний болцооноос хамаарат нэг 5000 орчим тонн үрийг бол импортоор тэр дундаа бол одоо бас энэ алтан хязгаар энэ хүрээлэнтэй хамтарч нийлүүлж дотоодын аж ахуйн нэг дээр бол дийн тариалтаа бас хэв явуулах ийм нөхцөлтэй нь бол анхаарч ажиллаж байгаа. Тэгээд зөвхөн одоо будааны чанарын асуудал гэдэг бол зөвхөн одоо үрийн чанартаа бас шууд биш холбоотой. За бусад дээр таны хэлж байгаа одоо үр амьсгалын өөрчлөлт нөгөө цаг үрийн өөрчлөлттэй холбоотойгоор бол за дээрэс нь одоо янз бүрийн технологийн алдаа гарах ч юм уу ийм нөхцөлүүд байдлын улмаас бол будааны чанарт бол зарим жил нөлөөлдөг асуудал байгаа. Өнгөрсөн жил ихт одоо яг хураалт эхлэх цаг мөчүү 9 сарын 5-наас эхлээд үргэлжсэн 10-14 хоногийн бороо бол яг бүх газар дараалгын бүс нутагт орсон тоолбодоор хураалтаа одоо хийж чадахгүйгээр ингээд дөрүн дээрээ соёлох энд мар гурлын чанарт нөлөөлөх ийм асуудлууд гарсан. Энэ дээр бол зааштай бид одоо нэлээд сайн анхаарч байгаа. За бас дүнчлэн Белорус улсын хүрээлэнгүүдтэй хамтарч Монгол улсад нутгсан сорт, ургац өндөртэй сортуудыг гаргаж авъя гэдэг тал дээр Белорус Монголын засгийн газар гондын комиссийн удаар нэлээд одоо ажлуудыг ярьж хилээд ингээд ажил болгоод явж байгаа гэдгийг хэлье. За жаргал тулгын эрдэнүүд шүү. За тав хүндээ өдрийн мэндийг